За энэ өдрийн минь амралтын өдрийн минь бид гурав гадаа гараад ирсэн байна. Энд чинь нэг хоолны үзэсгэлэн юм уу одоо нэг хоолны жижигхэн фестивал гинэ нэг тийм болж байна гинэ. Манай хоёр тэн чинь урд явж байна. Хоолны тэр фестивал нь тэн чинь. За өнөөдөр нэг амралтын өдөр нэг иймэрхүү өнгөрөх юм шиг байна. Өнөөдөр Anzac Day олон нийтийн амралтын өдөр. Тэгээд бид гурав Аа тийм шүү дээ. Өнөөдөр ч нэрээ Anzac Day шүү дээ. Тэгээ би чи амарсан явж байгаа юм биш нэрээ тий. За ямар ч сайн нэг хийцэн. Нэг тикет авцсан. Тэгээд бид гурав шууд багшаага орж байгаа юм. Where's Dad? Dad's got home. Гэтэ гоё юм аа. За энэ юу вэ? Энэ нэг амтны юу вэ тий? Амттай л юм байна ямар ч. За амнаа миний ингэ харъя. Десерт гэж юм тий. Аа энэс авч иднэ. Алийг авах вэ? Байж аваарай. За энэ truck нь болохоор бургерийн truck бай. Байж авъя ээж нь хараад хэл та. За Mexican street food гинэ. За тэр болохоор brisket bulls гинэ. За тэнд болохоор chicken ээ. Энэ нэг жижигхэн truck юм уу? Энэс нь энэ үү? Тэгээ тэнд ямар ч сан. Энэ хардаа. Wine гэсэн бахаа энэ чи. Вау! Daddy дарал да. Вау! Яа ямар гоё юм бэ тий? За нэг газар олж. За энэ залуу ч юм бүр юм чи. Оо яар хөөр хийсэн. Дасгалыг сөнөө шөнө газар шүү дээ. А энэ чи болохоор юу юм бэ шүү дээ? Баар юм бэ шүү дээ. Тэм юм зарж байгаа юм. Гохотой төрлийн юм зараад. Тэгээд гадаа бас тагтнаар бас хүмүүс бас гарч марцсан баг шиг байна. За би нэг юм байна. Энэ ямар том юм бэ тий? Энэ надад заавал 3 хүн Оо гоё юм бэ. Бид нар амар гоё бир уугаад ах юм тий. Харин тий. Нүдний шилмэлээ гаргаж ирээд шүү. Яа, манай өвчин бүр нүдний шилээ бүр гаргаж ирсэн. Энэ бүр амар бүтэлтэй гарч ирсэн шүү. Яа, Оо бүр хадгаа. Хадгаа гаргаж ирлээ бүр. Огдог шиг бэлэг нэр. Яа. Тий. Бүжиглэх юм уу? За. Яа, ингэж идэнэ. 엄마 메뉴. Өөр юм байна. За бид гурав ямар ч сайн нэг амттангаа идсэн. Ямар ч энэгээр ингээд одоо ингээд тал хараад пицца идэх үү яах уу? Ганц нэг пэ уух уу яах уу гэж бодоо. Энэ бол chicken байна. Chicken идэхгүй. Cooper's Bar гэнэ гоё. Харин тийм ээ наач айгуу гоё задгаа пив гараад ирэх юм. Brisket balls. Энэ Big Boy Box гэдгийг авч идэх үү? Авч юм байна. Мэдгүй та хоёр өөрсдөө мэдвэ. За за окей. За ямар ч манай хоёрын нэг Big Boy Box гэсэн нэг. Авлаа гинэ. Ямар амар гахаа махцах нь ямар амар юм бэ тийм. Яг та яг ийм үед ийм л юм турш үзмээр санагдаад. Энэ дээр салбилаг байсан. Би бол гахаа мах хийж чадахгүй байна. Тий. Тий. Ингээд. За, бэлэг тот хоёр бүргэр юу авъя дөө. Тэгэхгүй бол одоо миний хүч идэх юм байхгүй шүү дээ. За. Манай хоёрын авсан юм. Ишг бол идчих гинэ. Би бол өстой жоох идчих чадахгүй юм байна. Би энэ энийг бол сайн чадахгүй юм шиг байна. Ингээд идэж үзье гэж. А тийм байна тий. Тий. Уг гахаа махаа уг сагивсаад уг идчихдэг юм. Нэг бүргэр авчихгүй юу даа угаасаа. Энэний шаралт бол жоох нэлээ онцгой эвгүй юм байна. За, бэлэг тот хоёрын сонголт төр тэг Калифорниа гэсэн. Би тэгтээ эмгтэй юм гэж арай л амар юм сонгочлоо тий. Бүр амар junk. За, манай бүргэр авсан. Thank you. Унаа авах юм бах та. Унаа нэг авч. Аа. Эндээс авах юм уу? Тий. Аара минь. За. Аа, харыг авахгүй юм уу тий? Хар байгаа юм уу? Харыг авч бэлтээ. Black. Black гинэ. Black байхгүй наа. Тийм тийм наач юм бэ. Тэр цагаанаа буцаага хийж. За, окей. За. За. Хоёр хоёрыг авчиж мэдгүй юм байна тий. За, бэлэгт хоёрыг авсан бүр гэж. За, бэлэгт энэ цуг энэ цуг том бүр гэж шүү. Өшгөө наа чи хэрэг. За. Нэр. Гой харагдсан тийм аа. За, бид гурав ер нь явлаа. Ер нь бочлоо. Орж ирээ гоё юм харлаа үзлээ. Гоё дуу явж бай. Манай DJ. Сайхан junk food идлээ. Одоо бочлоо. Ганц бир аваач тийм үү? А хишгэ нэг ганц пив уuna гинэ. Хишгэ нэг пив болгочоод явах хэвээр. Аваасаа жоохон сэрүүхэн болцсон. Чи уух юм уу? Чи уух юм уу? Гоё наа. Пив ууч. Шин барьж байгаа шүү дээ. Яах гэдэг юм? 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 Аа, даарсан болохоор ай хүү. Ямар вэ? Гоё л шүү. Гоё биш ээ. Би шууд нэг балгасан чи толгой дүүн гэж явж шүү. За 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 нэг юм хөл. Уудаг муухай пив. За энэ жижигэн нөгөө нэг playground байсан. Бэлтгэж байгаа нэг хайр тоглож байгаа. Явъя да. Папи яс cute юм бэ те? Чи иви иви болсон юм уу? За бид гур одоо явлаа. Гадаа сэрүүхэн ч болж байна. Одоо дэлгүүрлэг очих хүнсээ зүйлээ тэгээд харъя да. Яа, бага хүүт юм уугаад явчих. За өнөөдөр нэг цаг, 2 цаг орчмыг нэг сонирхолтой өнгөрөөлөө бас хөвчлээ. Орж иж баах юм. Хүйтэн байна тий. Үзлээ. Хүйтэн байна тий бэлээ. Жижиг юм нэг хөөрхөн хөөрхөн энэ тэндээ нэг ивентүүд ингээ болоод тах юм аа. Чи өстэй амар муухай ааштай болчихжээ бэлээ. Гараа машин руу галах чи. Одоо хаашаа явах юм бэ? Гоё хашаасан чинь нэр цаана ингээд гоё. Сити харагдаад байх юм. Чи одоо ийм их чихэр идчихэд ичихгүй одоо дахиад сити рүү шууд хард юм шүү дээ. Яа. Өндөрлөг газар болохоор бас гоё юм аа гэсэн. За манай их нэр чинь чи намайг оруулахгүй гэж жоохон гомдлоо дээ. Өөрөө бичээл өөрөө яриад намайг ерөөсөө оруулахгүй нас. За би бас нөгөө нэг өдий олон влог гэж яхад бараг ороогүй юм байлээ. Тэгээ бас нэг хаяа ч гэсэн орохгүй бол. За манай их нэр өдий олон влог гэж яхад би өөрөө ерөөсөө ороогүй юм байна гэж. За уучлаарай. Би орчих гэсэн чинь намайг бичдэгвэ манай хүн. За за яах вэ? Тэг ганц орохтой пип байж ордог те. Йоо, жоохон гол төвд орчих. За. Тэгээ бид гурван камераас жоохон болохгүй байгаа. Уцаараа бичиж байгаа болохоор одоо ингээ алхахаар ингээ амар дөргөөд ингээ хажууд руугаа ингэж ингэж харуулхлаар ингээ угаасаа жоохон болохгүй байгаа. Нэг хайтаахан камер авъя гэж бодоод байгаа. Тэгээ DJI билээ? DJI. Гэхдээ болгоомжтой. Аха. DJI. DJI лөө. DJI тий. Тий. DJI-ийн Pocket 2 илүү 3 билүү. Халаасны нөгөө нэг жижигхэн камер. Тэрийг авъя гэж бодоод. Тэрийг юм сонирхоод байгаа. Гарнаас бариарай. Яа. Ойрын хугацаанд явж исэн солино тий. Бас unbox хийж үзээд ямар өөрчлөлттэй байна сонин сайхныг хэлнэ. Бид гуравт уул нөгөө юу гэдэг вэ юу? DJI-ийн Osmo gimbal гэдэг байхгүй нөгөө тэнцвэржүүлэх, тогтворжуулагч тий. Тий. Тэгээд бид хоёрт mic байдаг. Тэгсэн чинь утсандаа mic-ээ хийчээд gimbal-аараа бичгээр gimbal нь дийлдэг юм лээ. Дийлэхгүй болсон тий. Тий. Микрофоноо утсандаа залгачаад тэгээд gimbal-аараа ингээд барихаар gimbal маань дийлэхгүй ингээ унаад тэгээд яалтчгүй gimbal ашиглаж чадахгүй байгаа тий. Тий. Тэгээд mic ашиглах уу, gimbal ашиглах уу гэд мэдээж mic ашигласан арай дээр. Тий. Энэ юу адаг те нөгөө нэг mic чинь болохоор ингэртэй хоёр mic-тэй mic зүүчж байгаа юм. Нөгөө mic нөгөө нэг дууны хүлээ авах гээд бас нэг жижигэн төхөөрөмж байгаа тий. Аха. Тэр нь Тэрийг заавал утсандаа суурлуулад тэгээд нөгөө gimbal-аа бариад бичгээрээ нөгөө даахгүй болчиход. Шууд Уул нь унчаад тий. унчаад байлээ тий. Тийм, тиймэрхүү юм аа хиймээр юм те DJI. Одоо эн чинь уул ингээд хоорондоо зогцохоор те тэгсэн чинь сонь дийлдэг юм бэлээ. Харин дийлэхгүй юм байлээ. Тэгээд эн чинь нэг төхөөрөмжн дээр чинь нэг дуу хүлээ авахч дээр чинь 2 Хоёр 3 4 микрофон. микрофон байж болохгүй зөвхөн хоёр л юм байлээ. Нэг Тий. болон хоёр. Яг өчнөө олон боломжууд байдаг гэж магадгүй шүү зүгээр. Одоо бит хоёрын туршлагаар бол те Тий. Одоохондоо бит хоёр мэдэхгүй туршлагаар утсандаа ингээд одоо дамжуулагчаа залгачаад хоёрхан микэл залгаж болж байгаа. За бид гурав кост орж ирэх хүнсээ авцсан. Тэгээ за өнөөдрийн влог нэг юм хүү өнгөрлөө. Одоо ингээ хүнсээ авцсан. Одоо дахиад сайхан амар оройн хоолыг харт хийж идэг гэдэг идэхгүй бол бараг тэгэл унтцгаан да. За влогтойгоо байсан баярлалаа. Дараагийн влогоор уулзлаа. Түр баяртай.